За, өнөөдрийн захиалгаар бэлтгэе. За, өнөөдөр бүгдээрээ чатаар гурван захиалга орж ирсэн. За, эхнийх нь болохоор за Warrior Pyramids. Warrior Pyramids, за RS Monthly West. За, VR1 8 магнит болт ортой. За, 3 шат захиалга өгсөн байна. За. За, VR1. За, Живийн Пира. За, RS Skip. За, мэдээж тэгээд За, дараагийн дүгнэлт Warrior 2 2 Tornado B. За, вариант 2 2. Tornado B дөрөв flagship. За, нэрийг буцгаая. Flagship. Tornado flagship. За, Warrior UE 2 2. За, ингээд суулгасан. За, хоёр дахь. За, дараагийнх нь тэг орон нутгаас Түнэ аймгаас захиалга хийсэн. За, шинээр ирсэн нөгөө Хайтун гэдэг шаг захиалсан байна. За, ерөөсөө дэлгүүр дээр хоёр ширхэг ирсэн. За, тэгээд хоёр ширхгийн нэгийг нь эренгүүт нь захиалж байна даа. За, нэг удагчи. Стикер. За, ингээд өнөөдрийн гурван захиалга. Яг За. Гадаа ч цас орж байна. За, өнөөдрийн орж ирсэн захиалгуудаа хүргэлтийн газартаа хүлээлгээд өгч байна. За, хүргэлт маань болохоор 15 цагаас 22 цаг хүртэл хүрэгддэг байгаа. За, тэгээд ерөнхийдөө цаашдаа бас нэг иймэрхүү төрлийн бичлэгнүүд хийхээр төлөвлөж байна. Та нарт ерөнхийдөө ямархуу санагдаж байна? Коммент хэсэгт бичиж үлдээгээрэй. Дараагийн бичлэгээрээ уулзцгаая.